За, юу цаана дараагийн бичлэгээр тавтай морил. Өнөөдөр бид нар болонгуут Die Hard нэртэй хайрцаг задлах гэж байна. Энэ чинээс бид нар 100 задлана. Тэгээ би сая болонгуут өмнөх бичлэгийн юу гэдэг унагаас юм зарж байна. 5 долларын үнэтэй байна. Тэгээ Royal сайтны маань MD3 хайрцаг. Дотор нь юутай танилцъя. За, Die Hard. За, 100 задлахад бид нарт бол 500 доллар хэрэгтэй. Миний энэ одоо 3 дахь бичлэг явж байна. Эхний хоёр бичлэг дээр бол нийлээд бол 3000 гаруй долларын ашиг хийсэн байна. За, тэгээд хамгийн үнэтэй юм бол Skeleton Marble Fade, Tiger Tooth, тэгээ Bowie Gamma Doppler Phase 1, Phase 4, Gat Phase 4, Neon Evolution Full Throttle. Тэгээд юу вэ? 5 мөр skin үү? What the fuck? 30 skin тэй байдаг шээ. Сой. Joker-ийн магадлал нь бага. Гэхдээ үнэ нь хямдарч л байгаа юм байна л да. Окей. За, хэдүүлээ тэгээд ямар ч 100 задлаа үзье. Тэр ашигтай хайрцаг байна, харцгаая. Эсвэл тэр алдагдaltaй хайрцаг байна, харцгаая. 25-аар задалж байгаа. Хоёр удаа дараалж алдлаа. Гурав дахь дээр нь бол мөнгө буцааж авсан. Дөрөв дээр нь жоох ашиг хийсэн. Нэлээ алдаад байгаарай чи нэг хутга унаад буцаагаад нөхөн ах гэж найдаж байна. Одоо юм байдлаар бид нар 50-ыг задлсан. Тэгээ 250 доллароос 225 гайгүй ч юм уу. 10% л алдагдaltaй байна гэдэг чи 20% бонусын сайтанд бол байж болно. Бараг би бол ашиг гэж хардаг. Байж та нэг задлах надаа 2500 diamond өгöd юм уу? Тийм биш. That's lot of diamond. Ер нь 1 доллар үрэх болгонд л ер нь бол 100 diamond өгöd байгаа юм байна л да. За, 100 задлаад бид нар 500 доллар үрээд 420-ыг авсан. 40% алдагдaltaй юм уу? Тийм биш те. That's bad. За, Joker-ын задлаа үзье. Тэгээ Joker нь болонгуут 5 20-ыг задлахад бид нарт болонгуут 2063 хэрэгтэй юм байна. Royal, Royal, Royal. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Double Royal. Come on, Royal. Тийш яваад өглөө Royal нь. I want Royal, man. Oh, double Royal. Double Royal. Яа, тэгсэн хамгийн үнэтэй унадаггүй шас. Зайл, зайл. За яг энэ ойролцоо юм байна. Окей. Royal. Окей. Хэдийг үрлээ бид нар? 2063-ыг үрсэн те. Ашиг хийсэнгүй шүү дээ. Яагаад чи би дахиад нэг дарвал амар унах юм санагдаад байх юм. Оо, гажирцоо. Яагаад байна? What just happened? Мэдэхгүй, бид нар 2500 орчим доллар үрсэн. Юу болчихов сая? Animation баг ирж байгаа юм зүгээр. Тэгэхдээ хоёр ойл унаад би хоёр. За, ямар ч энэ унасан юм надаас хураахаас өмнө giveaway чаачи. Гэхдээ ойрд амар том giveaway хийсэн болохоор хэдүүлээ энэ 172 долларын giveaway хийвэл за. Тэгээд газ зараад мөнгө зансандаа аваад. За, giveaway үнэгүй хийчлээ. Жоох ашиг хийсэн, тэгээд тэрийгээ giveaway хийцэн. Одоо болонгуут байгаас тэ одоо нөгөө өмнөх бичлэг дээр ярьсан тэгээ онолоо баталгаажуулна хэдүүлээ. Төрүүлээ shared boom. За, би ингээд 5000 diamond үнэгүй аваад үнэгүй авах гээд байгаа шүү дээ. Хамгийн гол би diamond-ыг үнэгүй авах гээд байгаа шүү дээ. Тэгээд хуваагаад олсон мөнгө нь болонгуут 50 доллартай төгсчл байвал тэгээд 50 доллар чинь одоо 1.2 20% бонусын сайт ч бодохоор чинь тэгээ бид нар 41.6-аас их доллар авч байвал ашиг гэж бодох гээд байгаа байхгүй би. Тэгээд энэ чинь diamond нь free явна гэж бодоод байгаа байхгүй юу. Тэрийг л одоо ингээд баталгаажуулах гээд байгаа шүү дээ. Энэ сайтны ингээд те loophole-ыг олж те үзэж байгаа хүмүүсээ баяжуулах зорилготой байгаа байхгүй юу. Нэг баяжхан цаашаа зүгээр ашиг хийх зорилготой байгаа байхгүй юу. Тэгэл энэ онол буюу бол те зөв гэж бодоод байгаа байхгүй миний тархинд бол те mathematically. Royal! Ooh, that looks party ямар гоё skin бэ? Яадаг skin бэ? Харж байгаагүй skin бэ? Окей. Тэгээ миний тархиар одоо ингээд те рационал сэтгэлгээгээр бол энэ бол үнэгүй ингээд 50 diamond авч байгаа гэж би боддог байхгүй юу? Party Animal M4A1. Хэзээ гарсан skin бэ? Ямар өнгөлөг давгүй skin бэ? Хямдхан ч юм байна гайгүй. Тэгээ минимум левелийг 30 доллар авах юм байна. За, нэг royal уначихвал гоё доо. Come on, Royal. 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 Yes. Nitro ямар гоё доороос гарч ирэв. Yes. Энэтэй ер нь санал нийлж байна уу? Энэ үнэгүй diamond гэж би бодоод байгаа байхгүй юу? Ер нь бол санал нийлж гэж бичээд өгөөч мэн да. Миний коммент чи бүгдийг нь уншдаг штэ. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд тусалсан Кезагт баярлалаа. Кезаг дээр та бүхэн 24 цаг тутам үнэгүй хайрцаг задлах боломжтой. Мөн өөрт байгаа skin ээ илүү гоё skin ээр сайжруулаад авч болно. CDS кодыг ашиглан 20% урамшуул болон 1 доллар үнэгүй аваарай. Мэдээж CDS кодыг ашигласан хүмүүст giveaway байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Одоо би ингээд тэ literally ингээд 100 мянган. Оо. Royal, nice. 100 мянган diamond нүг авах гэдэг байгаа байхгүй юу? Nice. Гоё байна да. Гоё байна. Бид нар дөрвөн royal харж оо. Nice. Йоо, би одоо бүр ашиг хийгээд үнэгүй diamond авах гэдэг юм уу? Тэ. Бараг нэг diamond унасан унаагүй бараг ашиг хийх нь баталгаатай биз дээ. Хоёр удаа хамгийн үнэтэйг нь унаасан юм чи. Йоо, зүгээр тэ хоорондоо баталчихсан бол би өөр чи бүр цөм шалаа. Хамаагүй. Одоо royal унахгүй ч хамаагүй шүү дээ. Пүү, 164 доллар юм уу? За, хэдий авах юм бэ? За, окей. За, 15% алдагдал. Гэхдээ би ингээд одоо би 103 мянган diamond аар юу хийж болох вэ? За, хэдүүлээ батлаа явган гарна. 103 мянган diamond аар би юу авч болох юм? Энэ 50 мянга. Энэ 200. За, энэ чинь хоёрыг задлах юм биш үү? That's just 5 доллар. А гэхдээ энэ бол нэг ашиггүй юм байна. Leader board нь л ашигтай юм байна. 103 мянган diamond ч би одоо саяын battle ыг одоо 10 удаа, 11 удаа хийхэд л тэнцээ 3000 доллар риск авах гэдэг байгаа байхгүй юу? За, мэдэхгүй юм биш та, би бүр ингээд өөрийгөө дагстаад байгаа юм болов уу? Нэг үнэгүй юм өгсөн тэрэнд би аймар ач холбогдол өгөөд байгаа юм бах та. Бас магадгүй л хальтаа бас тэ нэг юм. Гэхдээ мань өөрийнхөө итгэж байгаа. Би өөрийгөө л үнэн юмд итгэдэг гэж боддог. Аашаахгүй сонгуулийн ажил хийж авшаач тэ. Тэ 20% бонустай сайт. Яг гоо гэхдээ энэ чинь олон дахин давтангуут мөнгө нь болонгуут ингээд 20%-аар багасаад багасаад яваад байх л болохоор бас олон farm чадахгүй юм байна. Бас тийм те нэг battle ыг болгондоо би угаасаа л юу гэдэг. За, би нэг 800 доллар тэп бодлоо. Тэнгүүт тэр нь 960 боллоо. За, 960 доллараараа battle лаа 20% нь алдлаа буцаага 800 боллоо. Тэнгүүт тэндээс чинь 960 60-аараа яачиж байгаа штэ. Оо та тарих өдөрцөө. 96 мянган diamond авчиж байгаа штэ. Тэгээд дахиад оролдох юм бол харин би boys мөнгө алдчихлаа юм байна л да. Бас тийм байна, тийм байна. Олон дахин spam даж болохгүй юм байна. Нэг удаа хийгээд ямар ч эрсдэлгүй мөнгө эргэлдүүлээд giveaway-д үнэгүй ороод ташрамд нь үнэгүй diamond аваад тэгээ мөнгө эргэлдүүлээд байвал байж болох юм. Тийм байна. За бас loophole болоо ч үгүй юм байна. Diamond аваад байна гэж бодож байгаа боловч ингээ олон дахин багасгаад байх юм. Буруутсан биш шүү. За дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай..